Өдрийн мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Энэ удаа бид студид компани засаглалын хөгжлийн төвийн гүйцэтгэх захирал доктор Цэнд Авишиг хүрлээ. Танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа, өдрийн мэнд хүргэе. За одоо бол компани аж ахуйн нэгжүүд бол мэдээж санхүүгийн хувьд байдаг юм үйл ажиллагааны хувьд бол маш богино хугацаанд одоо тогтворж авах хүчирхэг болох ийм зорилтын хүрээнд бүгдээрээ ажиллаж байгаа. Энэ зорилтод хүрэх одоо нэг гүүр нь бол мэдээж одоо компани боловсон хүчин хүний нөөц байж таарна. Тэгэхээр одоо ажилтнуудын сэтгэл зүйг бид нэр одоо тогтвортой байлгах, ажилтнуудыг одоо тогтвортой ажилуулах энэ хандлага бол зөвхөн манай улсад ч төдийгүй одоо олон улсад хамгийн одоо хурцаар яригдж байгаа ийм сэдвүүдийн нэг болчлоо л доо. Тэгээд ажилтнуудын сэтгэл зүй тогтвортой байх нь яагаад чухал юм бэ гэдээ соёлоо. За тийм яг таны саяны хэлсэнчлэн зөвхөн Монголд биш. Ерөөс олон улсын хэмжээнд яг одоо байгууллага болон өөрсдөө яг энэ чиглэлд ажилладаг болчлоо. Ялангуяа тэргүүлэгч компаниуд бидний одоо мэдэх Google ч байд юм уу, Microsoft ч байд юм уу тийм. Яг ажилтнуудтай хандсан юм сэтгэл зүйн талын бүр тусгай хөтөлбөр одоо тэр байгууллагынхаа бүтцэд бүр юм нэгжтэй ийм зүйлүүдийг оруулж ирж хэрэгжүүлээд яваад байгаа. Яагаад гэвэл өнөөдөр нөгөө нийгмийн хурдтай хөгжлөөс шалтгаалаад хүмүүс айгүй стресстэй байна. Тэгээд стресстэй хүмүүс маань бол яаж юм гэхээр ажилдаа төвлөрөхгүй, бүтээмж нь муу. Тэгээд эдгээр чинь зөндөө их сургаж зардал ихтэй компанид тэгээ нөгөө хэд гараа явчихдаг. Эсвэл муу ажиллаад идэг. За эсвэл компани соёлд айгүй сөргөөр нөлөөлөд идэг. Тэгээд ирэхээр бол яаж юм гэхээр ажилчдаа яг урд өмнөхөөсөө илүү их анхаарахгүй бол тийм болохгүй нөхцөл байдал руу компаниуд бол орчоод байгаа. Зөвхөн компани биш одоо бүхэл байгууллагууд дээр. Жишээлх юм бол олон улсад бол аз жаргалыг хариуцсан захирал үндсэн одоо орон дотоогоор байж байна. Ажиллаж байна. Аз жаргалыг хариуцсан захирал гэсэн статус байх юм уу? Тий. За. Тэгээд тэр захирал нь бол бүр одоо нөгөө өндөр түвшний захирлуудын нэг нь. Тэгээд тэр хүний үндсэн ажил бол юу гэхээр ажилчдын одоо сэтгэл ханамж, ажилдаа хандах хандлага, байгууллагын соёлыг хариуцж ажилладаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл та ч гэсэн ялгаагүй одоо өнөөдөр ажилдаа ирээд ингээ юм хийгээ сууж байхдаа бол яг үгээр ажилдаа дуртай тий. Тэгээд таны энэ хийж байгаа ажил чинь утга учиртай. Тэгээд зөвхөн одоо нөгөө цалингийн төлөө биш, эсвэл зөвхөн карьерийн төлөө биш. Тэрийг зүгээр хийх явцдаа л өөрөө нөгөө ханамж авч идэг. Одоо аз жаргалтайгаар ажиллаа хийдэг. Ийм л одоо төлөвшлийг бий болгочлоо юм л да. Одоо бол энэ ажлын орчноос гадна нийгмийн одоо сэтгэл зүйг бас одоо нэлээд хүчтэй удирдах хөдөлгөөд байгаа энэ сошиал орчны тухай олон улсад бас их ярьдаг болж байна. Энэ сошиал орчны энэ одоо олон хар бараан мэдээлэл, сөрөг мэдээлэл дунд хүн одоо иргэн хүн тухайн одоо компани ажилчдынхаа иргэн хүн өөрсдийнхөө одоо сэтгэл зүйг зөвөр удирдах, зөвөр залах нэг юм зайлшгүй шаардлага байгаад байна. Энэ дээр та мэргэжлийн хүний хувьд ямар тайлбар хэлэх вэ? Тийм яг одоо хүн зөвхөн одоо ганцаархнаа өөрөө одоо зөвхөн хичээгээд зогсохгүй. Энэ дээр бол яах ёстой гэхээр тэрийг ажилуулж байгаа байгууллага нь энэ дээр анхаарах. Дээрээс нь нийгэмд одоо оролцож байгаа төрийн болоод бусад одоо энэ үйл ажиллагааг эрхэлдэг газруудаас хамтарч хийж одоо энэ тал дээр анхаарахгүй бол тэр нийгмийн сөрөг хандлага бол одоо бүр манай дээр бол туйлдаа хүрч шít. Тэгээ одоо бид нар чинь сошиалд ингээл фэйсбુક харлаа гэхтэл тэндээсээ стресс аваад бууж байгаа байхгүй. Тэгээ тэрийг өөрөө мэдэхгүй. Тэгээ тийм гэмтэл авсан хүн бол яаж юм гэхэлэр тэр нь угширсаар байгаад явандаа бол ийм сөрөг хандлагыг бий болгочтой. Одоо жишээлбэл энэ дээр хийсэн судалгаа байна. Харвардын их сургуулийн хийсэн 1000 хүн дээр хийсэн судалгаагаар хүмүүс ингээд яг тогтвортой тодорхой чиглэлтэйгээр үйл ажиллагаа одоо ямар нэгэн ажил хийгээгүй үедээ хүний оюун ухаан яаж ажиллаж ийм гэхэлэр дандаа нэг бодлоос нөгөөрөө өсчихэж тийм байл л да. Бидний толгой дандаа тэгж ажилладаг. Тэгэл нэг юм дээр төвлөрөхгүй яг сармагчин шиг ахаар дараагийнх руугаа төвлөрөөл. Гэтэл тэр нь болохгүй юм нь юу байгаа вэ гэхээр болохгүй юм бол байхгүй. Гэхдээ гол нь ихэнх хүмүүс дандаа сөрөг бодол дээр төвлөрч ийн гэнэ. Ер нь бол дандаа л ингэчих үе, тэгчих үе гэж эрсдэл тооцоолдог. Тэгээ хүний толгой үргэлж тэгж эрсдэл тооцоолд ажилладаг учраас олон жил тэгж ажиллаж ирсэн учраас бид нар энийгээ зохицуулахгүй болвол эсэргээр одоо нийгмийн хар мэдээ болгоныг аваад бол бидний эрсдэл тооцох чинь бүр улам ихсээд илүү одоо ингэчих үе, тэгчих үе гэдэг маань бүр ихснэ. Тэнгүүд бид нар дээр чи айдас те сэтгэл түгшил. Тэгээд дээрэс нь өрсөлдөөнд ингээд нөгөө өрсөлдөх гээд ингээд тайван суучтгаа болсон. Тэнгүүд хүмүүст ямар асуудал гарч иж байгаа гэхээр өөртөөгөө л үлдэхгүй бол бүх юмыг хийхэд бэлэн байгаа байхгүй. Өөрийгөө дотгошоо хандах бүр ямар сонирхол байхгүй. Ер нь бол яг энэ бид нар Америкийн Emory их сургуулийн одоо хөтөлбөрийг оруулж ирээд хичээл цахаад явж байгаа. Тэгээ энэ чиглэлээр бол төсөл хэрэгжээд олон багш нар бол бэлтгэгдээд явж байна. За тэгээ энэ бол жишээлбэл надтай яаж хамааралтай болж ийн гэхэлэр би жишээл компани засаглалын чиглэлээр ажилладаг хүн. Тэгэнгүүт
компаниудын удирдлагын асуудлыг их судалдаг. Тэгээд тэд нарт сургалт ордог. Гэтэл явж компани чинь одоо яаж юм гэхээр за компани ч гэлтгүй бүх байгууллага одоо дүрм журмын хүрээгээл бодоод байна. Хуулиа л бодоод байна. За манайх ийм хууль энэ асуудлаа дүрмээр зохицуулсан, энийг журмаар зохицуулсан гэж зохицуулт эсвэл бид нар олон улсын стандарт яриад байгаа байхгүй юу? Гэтэл тэрний чинь цаана за сайхан одоо хүн болгоны одоо хөдлөх гişг болгоныг бараг л журам дүрмээр зохицуулчих санаатай байна л да. Гэтэл тийм боломж байхгүй. Өөрөөр хэлэх юм бол дүрм журам захирагдахгүй юм уу тэр захирагдж байгаа мэд харагдаж байгаа юм чинь цаана хувь хүний маш том эрхчлөө орон зай байгаа. Тэгэхээр тэрийг бүрэн дүүрэн тэр хүний тэр хэсгээр нь ажиллахгүй гэж наан зөвхөн код дүрм журам яриад бол явахгүй байхгүй. Тийм учраас одоо манай дээр ч ялгаагүй олон улсад ч гэсэн одоо корпорацийн том гэмт хэрэгүүд байна. Тэ одоо авилгын асуудлууд байна. За улс төрийн хэмжээнд ч авилгын асуудлууд байна. Тэнгүүд эний чинь цаана яаж байгаа вэ гэхээр явж нөгөө хүнийг асуугаа судлаад яагаад та тэр шийдвэр гаргасан нөгөө бусад хүмүүс нь яагаад тэрийг нь хинаагүй юм те эсвэл одоо яагаад ийм олон хулгай ингээд олон давхар олон жил явцсан ингээд ярихаар чинь л нөгөө хийж байгаа хүний хувь хүний ихтгэл үнэмшилтээр очил зогсож байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр хүн ямар ихтгэл үнэмшилтэй юм гэхээр би бол ганцаараа амжилтанд хүрсэн цаашдаа ганцаараа амжилтанд хүрэн бусдтайгаа өрсөлдөн гэсэн ийм үндсэн суурь үзэлтэй учраас тэр хүн чинь яаж юм гэхээр үргэлжлүүлээл нөгөө юм хийгээд байгаа байхгүй. Тэгээд ирэхээр тэр хүн чинь бусдаас төрүүлж баяжих, бусдаас төрүүлж амжилтанд хүрэх гэсэн ийм юм руу явчихж байгаа байхгүй. Тэгээд ирэхээр тэр хүн явж эцсийн дүнд баахан худлаа эсвэл нэг утга учиргүй юмны хойноос хөөцөлтөд амьдралынхаа алтан цаг хугацааг дэмий өрцөн байгаа байхгүй. Тэгээд ирэхээр тэр хүн чинь эргээд сүрг тэр одоо юунуудыг хандлагуудыг буцаал тэр орчиндөө бий болгож байгаа гэсэн. Яг одоо жишээ нь энэ сэтгэл зүйн хувьд одоо жишээ нь бэлтгэгдсэн сэтгэл зүйн хувьд тогтвортой. За сэтгэл зүйн хувьд тогтвортой байгаа ажилтан бол мэдээж одоо тогтвортой тухайн ажлын байран дээр ажиллах гэдэг нэг ийм ухагдхан гарч ирнэ. Яг одоо энэ сэтгэл зүйн хувьд зөв удирдсан олон улсын одоо энэ сайн туршилгууд гэх юм бол та айл улсуудыг нэрлэх вэ? Одоо томоохон пүүс корпорациуд ч үгүй юм уу тийм ээ бас олон жишээл байх бах. Тэгээ одоо манайд бол дөнгөж эхэлж байна. Жишээлх юм бол манайд нэг компани жишээлх юм бол аз жаргалын захирал томиллоо гэдэг анх удаа зарласан байлээ. Гэтэл олон улсад бол энэ чинь бол айгүй модны сэдв болоо явж байгаа. Тэгэнгүүт одоо Google дээр ч юм уу Microsoft дээр ч юм уу өшөө одоо юу гэдгийг те олон компаниуд дээр түрүүчээсээ компани энэ хулгай зэлгий одоо энэ захирлуудын залилангийн асуудлууд энэ төр явагдаад байна шүү дээ. Тэгээ тэр чинь одоо шүүхээрээ шүүхэн сууж гин зарим нь бол мэдээлж гин тий. Тэгвэл тэрний цаана бол яаж юм гэхээр ерөөс анханасаа энэс урьдчилан сэргийлье. Хүмүүсийн дотоод танилтаа сайжруулъя. Гэхдээ тэрийг ямар нэгэн өртөгтэй системээр биш хүн болгоны хариуцлагатай хандлага одоо зөв хандлагаар сайжруулна. Тэгээд эрэхингүүд чи яаж юм гэхээр одоо компаниуд дээрээ тийм хөтөлбөрүүд хэрэгжүүлж ажилчид бие биентэйгээ нээлттэй байх, бие биендээ эерэг байх, биенийг багийн ажиллагаагаас утгаараа сайжруулах. За ялангуяа одоо удирдлагын түвшинд багийн ажиллагаа гэхэд чинь удирдлагууд бие биенийг айгүй хол хөндий нөгөө нэг ийм одоо projection гэж хэлдэг тий. Өөрсдийн төсөөллөөр хардаг. Одоо би жишээлбэл тантай хамт ажиллаж байгаа гэхэд таныг бол ингээд нэг ийм хүн гэдэг өөрийнхөө толгойн төсөөлчихөж байгаа байхгүй. Тэгээ миний тэр төсөөлөл ингээд баяжаал байна. Өөртөө чи харьц болгондоо би тэр төсөөлөл дээр үндэслэж харьцаж байгаа учраас таны тухай нэг ийм хатуу ойлголт миний толгойн дотор өөрчиж байгаа байхгүй. Гэтэл яг үүндээ та тийм хүн биш байж болно. Би тэрийг мэдгүй шүү дээ. Тэгэнгүүт тийм харьцаанууд чи эргээд яаж юм гэхээр зөрчил өсгөхтэй амархан. Тэгээд дайсагналцахтай амархан, багаар ажиллахтай муу. Тэгээд эрэнгүүт одоо удирдлагын түвшинд жишээлбэл шийдвэр гаргахтаа оновчгүй шийдвэр гарах магадлал айгүй өндөрт. Тэгээд тэрийг бол яаж юм гэхээр одоо энэ удирдлагын засаглалын шинжилгээ ухаанууд судлаад байна л. Яг одоо энэ төрлийн одоо судалгаа хийдэг хүнтэй уулзсных бас нэг зүйлийг асуух хэрэгтэй. Манайд бол бид нар нүүдлийн ахуй эрхэлж байсан. За одоо бол одоо ингээд суурин иргэн шил рүү шилжиж байгаа ийм л үз тийм ээ. За гэхдээ бидний одоо тэр нүүдлийн унган одоо уугуул аж ахуй маань бол одоо ингээд Монгол орны газар нутаг дээр байж лээ. За энэний нэг онцлог байна. Тэр уламжлалт сэтгэлгээ бие биенийгээ хөгжүүлэх, хүүхдээ хүмүүжүүлэх, хамтдаа хөгжих гэсэн нэг ийм ойлголт байгаад байдаг. Өнөөдөр ингээ 21-р зуунд бол ялангуяа технологийн хөгжил бол маш хурдтай болчлоо. Мэдээллийн хөгжил маш хурдтай боллоо. Цаг хугацаа орон зайнаас үл хамааран бид нар одоо Америкт ч вэ, Японд ч вэ энэ технологийн дэвшлүүдийг ашиглаад мэдээллийг маш хурдтай авч байна. За энэний нөгөө талд одоо нөгөө хиймэл оюун ухаан гэх мэтлэн одоо ингээд асар өндөр хөгжлийн тухай хүн төрлөختөн бодоод сэтгэгээд түүнд хүрэх тухай түүнтэй одоо хамт
алхах тухай ийм нэг нийгмийн ойлголт байгаад идэг. А энэний нөгөө талд сая яриад байсан нөгөө тэр уугуул одоо монгол хүн байх, уламжлалт тэр зан заншлаа мэддэг байх гэх мэтлэн ийм нэг чухал ойлголтууд байгаад байна. Энэ ер нь ямар төвшөнд ижилсэж иж урагшлах ёстой юм бэ? Тэгэхээр одоо дэлхийн даяарчлалын үед энэ нээлттэй одоо энэ AI одоо юу гэдгийг хэмэл оюухан хөгжсөн үед бидний амьд үлдэх ганц цорын ганц арга болвол ерөөсөө уламжлалт одоо ойлголтууд. Бид нар тэрнээсээ салаад биднийг салгаад аюу олон жил болчихлоо л доо. Тэгэхээр тэрэн дээр өөрсдөө одоо оюухантай байгаад өөрсдийнхөө ухааныг ажилуулад яг хөглөр уламжлалтайгаа сайн холбогдох хэрэгтэй. Орчин үеийн хэлбэрт оруулж хүүхдүүдэд бүр багаас нь суулгах хэрэгтэй. А тэгэхгүй дээр үеийнхаараа одоо нөгөө сургалтын төлөвлөгөөнд нь нөгөө нэг хойно ишиг хурах гэдгээрээ биш. А яг уламжлалаа орчин үеижүүлж одооны хүмүүсийн толгоонд хүргэх тэр арга замаар нь хүргэх хэрэгтэй. Тэгээ авч үлдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нэр зүгээр арчигтаад үлдэнэ. Яг гэвэл одоо өнөөдөр одоо миний өдөр тутмын ажил дээр юу тулгарч байна гэхээр саяны таны яриад байгаа тэр хиймэл оюун ухаан. Тэгэнгүүт хиймэл оюун ухаан одоо ямар байдалд хүрэж байна гэхээр боловсролын систем нурж унж байна. За. Одоо оюутнууд жишээлх юм бол одоо бидний даалгаврыг өөрсдөө эзэж хийхгүй. Нөө чат GPT ч үгүй юм уу, DeepSeek ч үгүй юм уу тэрүүгээр хийлгэж штеп. Тэгэхээр бид нэр одоо тэр хиймэл оюун ухаанаар хийлгэсэн даалгаврыг шалгаад дүн тавиа сууж идэг бол өнөөдөр нийтдээ байхгүй. Тэгээд ирэхээр ер нь бол яаж юм гэхээр цаашдаа хүмүүс тийм нэгдсэн боловсролын систем хэрэггүй болж байгаа байхгүй. Тэгээ нэгдсэн боловсролын системгүй болоод эхлэхээр хүн бүр багаасаа боловсролын тогтолцоогоор хөгжих нь аюул төвхтэй болж эхэлж байна. Өмнөх шиг бидний хүчлэн хөгжүүлэх систем нураад унчаар одоо хуу хүмүүс яах юм тий? Тэгэнгүүт чинь бүгдөө чат GPT ч юм уу юу ч хиймэл оюун ухаанаар хамаг ажиллаа хийлгэчихлээр тэг хүн яаж хөгжих юм гэдэг асуудал үүсэж байгаа. Тэгэнгүүт хүн өөрийгөө хөгжүүлэхгүй нэгдсэн систем байхгүй болоод эхлэх хүний стресс тэр нөгөө сэтгэл готрол улам ихсэн. Одоо тэр Америкт хийгдсэн судалгаагаар Америкчуудын 70% нь ганцаардлын өвчт. Европт бас ялгаагүй. Тэгэхээр ганцаардлын өвчин гэдэг чинь юу юм бэхлээр хүмүүс дотроо байж байгаа мөртлөө би ганцаарддаг. Өөрөөр хэлбэл би одоо хамт олонтойгоо хамт гэдэг мэдрэмж авч чадахгүй байгаа байхгүй. Би ирээд ажилдаа явж гин өдөржингөө гэртээ байж гин. Гэхдээ би тэд нартай сэтгэлээ нээсэн халуун дулаан харьцаа үүсгэж чадхаа болсон. Тэгэхээр тэр хүнд чинь нөгөө өөрөө бид нар чинь сүргэн амтэн шүү дээ. Сүргэн амтэн гэдэг утгаараа бид нар тийм харилцаа үүсгэж чадахгүй болохоор бидний толгой тэгж ажиллахыг зөвшөөрдөг юм байна. Толгой маань яг үгээр харилцан биеиндээ итгэж ажиллахад л зориулагдсан байгаа байхгүй. Тэгжиж би энерги хэмнэдэг. А гэтэл би хинт ч итгэхгүй болвол нөгөө үргэлж эрсдэл тооцож амьдраад байвал миний толгой яг үгээр эрсдэл тооцсоор байгаад ядарна. Энерги маань барагдана. Тэгээ өдөрт олсон энерги зарцуулж байгаа энерги хоёрын баланс алдагдаж эхэлж байгаа байхгүй. Тэнгүү тэн дээр чинь бүр нөгөө сэтгцийн нөгөө гүн депрессийн одоо шинжүүд илрээ явчихж байгаа. Энийг үлсдгийн эмчнэр айгуу сайн мэднэ. Тэгэхээр өнөөдөр одоо ийм төлөвт орцсон, ийм хэмжээнд орцсон залуучууд хүмүүс аягүй их байгаа. За энэ дээр бол одоо нэгдсэн судалгаа хийх хэрэгтэй байгаа. Энэ амьд харилцааг эрхэмлэх тухай саяын таны ярьсан одоо тэр бие биендээ итгэх, ойлголцох энэ халуун дулаан энергийн тухай хүмүүс одоо яриад олон улс ч гэсэн энэ чиглэлд одоо ингээд дуу хоолойгоо нэгтгээд яриад энэний одоо учир холбогдол эдрийг судлаад эхэллээ шүү дээ. Эндээс бид нэр ер нь одоо ямар хуу байр суурьтай үлдэх ёстой. Одоо нөгөө нүүхүү үлдэхүү гэдэг шиг л нэг ийм цаг үеийн бас нэг одоо мөчлөг байна шүү дээ бидэнд бол. Тий. Яг одоо наадахтаа чинь би одоо жишээл Эмэр их сургуулийн энэ одоо боловсруулсан хөтөлбөр бол гайхалтай хөтөлбөр байхгүй. Үнэхээр сонирхолтой. Одоо бид нар энийг том эмнэлгүүдийн эмчнэрт зааж ийн 3 дугаар эмнэлэг, хавдар судлалын эмнэлэг, одоо сэтгцийн эрүүл мэндийн төв, за тэгээ аддиктологийн эмчнэр өвчтнүүдэд заасан. Тэгээ ингээд дээрэс нь бизнесийн байгууллагуудад бас зааж байна. Тэгэхээр эндээс л яаж юм гэхээр энэ гайхалтай тэр хүмүүсийн сонирхлыг татаад байгаа хөтөлбөрийн цаана юу вэ гэхээр цаана манай уламжлалт үндсэн монголчуудын одоо юу оюуны юмнууд байж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл эн чинь манахаас гараад явсаар байгаа дэлхийд төрөөд Америкт очиж орчин үеийн хэлбэрт боловсруулагдаад эргээ биднэрт зарж байна л гэсэн. А гэхэл эн чинь манай уламжлалт байж байгаа. Бүгдөө байж байгаа. Зүгээр бид нар яагаад энэ уламжлалаасаа тасарчаад байна гэхээр манай уламжлалт тэр хойно хоцорчод байгаа байхгүй. Орчин үеижүүлээгүй тэр хэсэг нь үлдчихэд байгаа. Тэгэхээр манай одоо бидний амьдралын философи эцэг эхчүүдийн олон жил хөвднөрт зааж ирсэн бүх юмн дотор энэ юмнууд явж байгаа. Тэгэхээр тэрийг бид нар яаж манах юмаа гэдгийг баталгаа ихлээр өөрийнхөө тэр юмыг л орчин үеийн хэлбэрт оруулаад орчин үеийн хүмүүсийн хүлээж авдаг тэр хэлээр нь ярих хэрэгтэй байгаа. Тэгээ тэр хэсэг бол үлдсэн юм билээ. Одоо тэрийг хийх юм бол монголчууд бол яг хөөхлөөр энэ даяаршигтж байгаа нийгэмд бол харин ч давуу суурьтай байж болох байхгүй.
боддог. За манай студид хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та бүдгийн ажилдаа амжилт хүсье. За баярлалаа.